Шин өнөөдөр та нарт математикийн хичээлээ тэгш ба сонгоод тавтай танилцуулна. Алтан шаргал замаар Мишель Батан хоёр цугаалсан явж байлаа. Гэтэл түүний тэр хоёрын хажуугаар зөндөөлсөн машинууд цуврам явж байлаа. За, энэ ямар өнгөтэй машины нүхтүүд ээ? Мөн хэдийн тавтай машин бай? Улаан өнгөтэй. Нэгийн тавтай машин бай. За, араас нь дахиад нэг машин гарч ирсэн. Энэ ямар өнгөтэй? Хэдийн тавтай машин байна нүхтүүд ээ? Ногоон өнгөтэй. Хоёрын тавтай машин бай. Араас нь дахиад нэг машин гарч ирлээ. Ямар өнгөтэй? Хэдийн тавтай машин байна нүхтүүд ээ? Улаан өнгөтэй. Гурвын тавтай машин бай. Дахиад нэг машин. Ногоон өнгөтэй. Дөрвийн тавтай машин бай. Араас нь дахиад нэг машин гараад ирлээ. Энэ ямар өнгөтэй? Хэдийн тавтай машин байна нүхтүүд ээ? За, хамтдаа машинуудыг тооцооё. 1 2 3 4 5. Хэдэн машин байна нүхтүүд ээ? 5 машин байна. Араас нь дахиад машин гарч ирлээ. Ямар өнгөтэй байна? За, эдгээр машинуудаа хүүхдүүдээ сайн ажиллаарай. Ногоон өнгөтэй 6-гийн тавтай машин байна. За, мөн дахиад нэг машин араас нь гараад ирлээ. Ямар өнгөтэй? Хэдийн тавтай машин байна хүүхдүүд ээ? Улаан өнгөтэй 7-гийн тавтай машин байна. Араас нь дахиад нэг машин. Одоо ямар өнгөтэй машин байгаа хүүхдүүд ээ? Ногоон өнгөтэй 8-гийн тавтай машин. Үүний араас дахиад нэг машин. Ямар өнгөтэй машин байна хүүхдүүд ээ? Улаан өнгөтэй. Хэдийн тавтай машин байна хүүхдүүд ээ? Зөвтэй. 9-ийн тавтай машин байна. Араас нь мөн дахиад нэг машин гарч ирлээ. За, ногоон өнгөтэй 10-ийн тавтай машин. За, энэ бүгд хэдийн машин байсан бэ хүүхдүүд ээ? Хамтдаа тооцооё. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Хүүхдүүд ээ, бүгд 10 машин боллоо. Тэгвэл багш нь энэ улаан ногоон өнгөтэй машинуудыг байрлуулсан. Хамтдаа өнгө нэрлэе. Улаан ногоон. Улаан ногоон. Улаан ногоон. Улаан ногоон. Улаан ногоон. Тэгвэл хүүхдүүд ээ, багш нь сандгаатай улаан мөнгөөр тэгш ба ногоон мөнгөөр тэмдэглэсэн. Тэгвэл хамтдаа тэгш ба сандгаатай тухай авч үзье. Альва тоо хоёр тоо тэнцүү хэсэг хуваагддаг тоо тэгш тоо. Харин тэнцүү хуваагддаг тоо сонгоо тоо гэж үздэг. Багш нь хоёр чихрээ байна. За, хоёр чихрийг хоёрын тоогоор тэмдэглэн тийм үү хүүхдүүд ээ? Тэгвэл энэ хоёр чихрийг чихрээ Мишель Батан хоёртой ажилхан тэнцүү хувааж өгье. Яаж хувааж өгөх хүүхдүүд ээ? 1 нэгийг өглөө. Энэ хоёр маань тэнцүү чихтэй болсноо. За, тэгвэл энэ хоёрын тоо маань нэг нэгээрээ тэнцүү хуваагдж байгаа учраас энэ маань хоёрын тоо маань тэгш тоо байх нь. За, тэгвэл багшд нь энэ гурван чихэр байна. За, гурвын тоо хаа тэмдэглэсэн байна? Энэ гурвын тоо гурван чихэр тэмдэглэсэн. За, тэгвэл гурван чихрийг хамтдаа тэгш хуваая. Мишель мөн нэгийг, Батан бас нэгийг багш нь өглөө. Гэтэл багш нь нэг ширхэг чихэр үлдсэн. Тэгвэл энэ гурвын тоо маань тэгш тоо юу хүүхдүүдээ сандгаа тоо юу? Зүгтэй сандгаа тоо. Тэгвэл нэгийн тоо маань сандгаа, харин хоёрын тоо маань тэгш тоо байх нь. Тэгвэл багш нь улаан мөнгөөр сандгаа тоонуудыг, харин тэгш тоонуудыг ногоон мөнгөөр тэмдэглэсэн байна. Одоо
хамтдаа сандгаа тоонуудаа нэрлэцгээе. 1 3 5 7 9. Сайн болгоо дээрээ хамтдаа сандгаа тоогоо нэрлсэн. Одоо хамтдаа тэгш тоогоо нэрлэе. 2 4 6 8 10. Эдгээр тоонууд маань тэгш тоо. Одоо хамтдаа тэгш ба сандгаа тоонуудаа дахин нэрлэе. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За бүгдээ та нар ав ээжтэйгээ, ах ээжтэйгээ тэгш ба сандгаа тоогоо гэртээ нэг батж үзээрэй. Анхааралтайсанд баярлалаа.